Хэвлэлийн дээр бол аягүй сайн мэдрэмж авлаа. Горж гарч ирснийхаа даруйдаа шууд ингээд гарын шуунаас 1.5 см шууд багассан байсан. Эргээд таргална гэдэг штэ. Одоо өөх маань буцаад ингээд томорно гэсэн юм байхгүй. Сая бол хэвлийн одоо нөгөө өөх хайлуулах лазерт орлоо. Миний одоо яг энэ хэсгийн мах маань байнгын үлдээд байдаг байхгүй юу? Тэр яг ингээд гүнээсээ ахуулаад ингээд хэвлийн булчинг бол чангалдаг юм байна. Бүх нөгөө хэмжилтүүдээ эхний ээлжинд хэмжүүлдэг юм байна эмчтэй. Тийм болохоор яг энэ хэзээ ч би ингээд дасгал хөдөлгөөнөөр турж чадахгүй юм а, би аппаратаараа ингээд турааж байгаа нь аягүй давуу талтай. Биеийн одоо төв хэсэг буюу центрийг маань ингээд базаад чангалж байгаа юм шиг санагдсан. 1 минут 2 минутын дараа ингээд халаад хүрөөд байгаа учраас ингээд шууд хүний бие өөрөө ингээд шууд дасчдаг юм байна. Яг л тийм гэдэсний одоо вакуум дасгал хийж байгаа юм шиг одоо миний одоо мэдэрснээр тэг санагдлаа.